За, халуун байна уу? Хүйтэн юм өгж байгаа. Аваарай, бариад аваарай. Хоп! Шөп! Аа, яаж байгаа бэ? Шидлээ шүү. Супер. Шоконд орсон уу? За, ингээ бидний залуучууд нийлээд нэгдээд одоо энэ чи энэ портерыг дүүргэх гэж байна. За, тэгээ юугаар дүүргэх вэ гэхээр одоо сайхан ундаа усаар дүүргэе гэж бодож байна. Тэгээд ам нь цангаж байгаа, одоо колонкод ойчруулж байгаа залуучуудаа ундаа ус хүргэж өгье гэсэн бодолтой байна. За, тэгээд юу болох вэ гэдгийг харцгаая. За, эхлэе. 1 2 3 и. За, 1 2 3 и. 2 3 и. 2 3 и. 2 3 и. 1 2 3 и. И хийгэрээ. Ой, тэгээд. Колонк дээр бензингүй хөдөлвөл одоо бензин дуусах гээд байгаа тийм залуучуудаа, хүмүүстээ одоо хүргэж өгөө. Тэгээд амныхын цангаагийн сайхан мөстэй ус болон мөстэй одоо ундаагаар ингээд цангаагийн тайлъя гэсэн бодолтой байгаа шүү. Ундаа ус өгье. Сайн байцгаана уу? За, аваарай. Халуунд ам чинь цангаж байгаа байх гээд хүйтэн ундаа ус өгж байгаа шүү. За, тэгээ бензинээ удахгүй сайн аваарай. Ундаа ус авах уу? Ойчилж байгаа юу? За, аваарай. Оо, за. Хэдэн цаг зогсож байна уу? Оо, түрүүнээс зогсож. Ундаа ус авч амжсан байсан уу? Амжаагүй байсан уу? За, тэгээд ямар ч байсан манай мистер Балкон пэйж хуудас болон Азаа хасаа сугалаат худалдааны хамт олон та бүхэнд бас амны цангааг тайлах явж байгаа шээ. За, амжилт хүсье. Ундаа ус өгчээ. Хүүтий мууж амжсан байсан уу? Амжаагүй байсан уу? Амжаагүй. За, одоо хэдэн машины дараа орох гэж байна? За. Зүгээр штэ. За. Зүгээр. Хаанаас наашаа гэсэн бэ сая? Эндээс орсон. За. Сайн байна уу? За, баярлалаа. Хүйтэн ундаа ус шүү. Оо, баярлалаа. Зүгээр. Хүйтэн ундаа ус хүйтэн юм яг дуусчихсан юм шүү. <laughs> За, ундаа ус уух уу дүү нараа? Маа, аваарай, ирээд авчих. Ирээд авчих авч. Хамаагүй штэ. Өөртөө сонгоод авчих. За. Бас л халуун наранд тэгээд л одоо тий халж л яваа байлгүй дээ. Баярлалаа. Зүгээр дээ. Зүгээр дээ. Ямар гоё. Хүйтэн ундаа ус шүү. Байцгаана уу? Хүйтэн ундаа ус шүү. За, амжилт хүсье. Сайн байна уу? Хүйтэн ундаа ус. <laughs> Зүгээр дээ. Цонхоо онгойлгоорой. Хүйтэн ундаа ус шүү. За. Амжилт хүсье. Сайн байна уу та? Баярлалаа мэнд. За. За, хүйтэн ундаа ус өгчөө. За, очроод бол аймаар байна. Сайн байна уу? За, хүйтэн ундаа ус өгж байгаа шүү. Гэхдээ сая ирээд удаан зогсоогүй байх те, хамгийн сүүлийн очир байсан шүү дээ. Тэгээ одоо би хамгийн сүүлийн очир болохоор бас өөр чинь нэг юм боломж олгоод нэг бас Азийн ондоог чинь сорьсон тоглоомонд оролцох уу? Азийн ондоогоо сорих уу? За, гараад ирдэг. Чинь тэр дээр байгаа энэ чи дөрвөн ширхэг тоо байгаа юм заяа. Чи эндээс өөрийнхөө хүссэн дөрвөн тоогоо дугуйлчих юм. Тэгээд хэрэв таарах юм бол нэг тоо нь одоо 50 мянга, хоёр тоо нь бол одоо 100 мянга, гурван тоо нь 300 мянга, дөрвөн тоо нь 500 мянга гэхгүй. Дөрвөлэнг нь таах юм бол чи 500 мянга төгрөг буюу 5 удаа банкаа дүүргэх бензиний мөнгөтэй болно гэсэн. За, тэгээд энэ маркерыг авчих. За, чи одоо өөрөө өөрийнхөөрөө л. За, 12. Яагаад 12 гэсэн тоог сонгов? Ерөнхийдөө яг нөгөө ивээл тоо гэх юм уу? Аа, за. Тийм. Тэгээ эсийг авчи дөө. За, 9. За. Өшөө. 3. 3. За, одоо нэгийг дугуулна тий. За. Чи дандаа юу ялаа шүү дээ. Аа, за. За, нээгээд үзье. За, нээгээд үзье. За, нээ. За, байна уу? Яа, нэг таарчлаа шүү дээ. 47 таарсан тийм үү? Тэгээд чи ер нь энэ Азаа хасаа гэдэг энэ сайт байгаа заа. Ийшээ ороод аз сандаагаа үзэх юм бол чи юун 50 мянга те 50 саяыг хүртэл ингээ авах боломжтой шүү за. За, тэгээд хамгийн сүүлийн очирч гисэн тэгээд 50 мянган төгрөгтэй боллоо шүү. Бас дээрээс хүйтэн ундаа оллоо. Харин тий. За, баярлалаа. Одоо ингээд машин аячаал дэлгүүр орох хэцүү, урагшил нь ер нь бол тэгээд л уух юмгүй бол ер нь ч хэцүү шүү дээ. Сая ер нь уух юмаа бэлдээд ирсэн үү? Ер нь бол бэлдсэн байсан нэг уус. Нойлоо бэлдсэн. Үгүй. <laughs> Нойлын асуудал хэцүү л байгаа юу те. Тэгээ нойлоор хэцүү дээ. Ер нь тэгээ нэг зарим үед тэгээ уух юм хэцүү. Аа. Төгрөгийг данс руу шилжүүлсэн. За, яваарай. За, хүүтэн юм өгж байгаа шүү заа. За. За, хүүтэн юм өгж байгаа шүү за. Зүгээр хүүтэн юм өгж байгаа. Таныг аман цангаж байгаа гэж бодоод эмгэн чинь залгасан тэгээ ирж байгаа. Аа, худлаа худлаа. Сайн уу? Хүүтэн юм өгж байгаа. За. Амжилтсаа. Хүүтэн юм уугаарай. Зүгээр зүгээр. За, халуун байна уу? Хүүтэн юм өгж байгаа. Оо. Хэдэн цаг хойширлж байна? За, удахгүй авах байх. Оо, зогсооч нь уушлаарай. За, хүүтэн юм өгж байгаа. Үнэгүй өгж байгаа. Газ авчих. Бүх хүмүүст өгөх юм. За. Хүүтэн юм уу? Газтай юм сэгсэрсэн байж магадгүй шүү. Зүгээр зүгээр. Хүүтэн юм уу? За, баярлалаа. Сайн байна уу? За, зам дээр зогсож байсан жолооч нарт ундаа өгөөд чамайг бас харсан чи жолоочоос юу дутах вэ те гадаа байгаа юм чи гэж бод. Аа. Тэгээ номерын хязгаарлалт чи бас нөгөө нэг тусдаа нэг бид нарт нэг жоохон бас ачаал багасгаж өгч байгаа нэг талын яриа тиймэрхүү үүрэгтэй юм чи бодоод байгаа байхгүй. Боломжтой ажиллаарай. За, эрүүл энхийг хүсье. За, таны ажилтай. За, баярлалаа. Хүйтэн ундаа бас уугаарай. Хүйтэн ундаа бас уу. За, цонхоор нь тарьчихгаасаа. Хэдэн цаг хойширлж байна? За. Сайн байна уу? Хүйтэн ундаа бас. Шоконд орсон уу? Та хэдийг би ойчрлоо зогсож байгаа аман цангаж байгаа гэж бодоод хүйтэн юм өгж байгаа юм шүү. За. Тийм уцгаа. Алло, энд нөхөө. За, ингэж. За маа. За. Нөгөө замынхаа одоо нөгөө хүмүүс бүгд ажлаа тараад нөгөө Баянуш руу явж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө эсрэг талд нь гараад тараас дээр. Чи явж байгаад буцаад ирэх чи үү? За. За, оочир нэлээ хол байна даа. Ундаа бас үнэгүй өгж байгаа юм зэ. За, тий чи хамгийн сүүлийн оочир болохоор би бас чамд нэг боломж тавь. Ах нь Facebook дээр бичлэг хийдэг байхгүй юу? YouTube сувган дээр. Үзчихсэн. А ах нэг ийм азаа хасаа гэдэг өнөөдөр манай энэ удаагийн дугаарыг ивент хийж байгаа газар байгаа байхгүй юу? Хусдаг цуглааны хамт олон байна. Тэгээ чамд боломж олгоод чи тоглоом тоглоод хэрвээ хожих юм бол 500 мянган төгрөг хожих байхгүй юу? Өөрийнхөө Азийн ундааг шалгах уу? За, тэгвэл буугаад. За, шууд дугуул. За, нэг 14-ийг дугууллаа. Ер нь хэдийн тоонд дуртай вэ? Ивээл тоо гэж байдаг уу? Тэгш тоонд аймар дуртай. За, тэгш тоонд дуртай. За. 36 12 28. За, нээх үү? За, нэг. За, нээцгээе. Нэг. За, нээ. За. Нээлээ. Байна уу? 28 гэж байна. А, нэг тоо таарсан шүү дээ. Тэгсэн байна. 28, 23 алга, 5 алга. Бас нөгөө сондгой болчих юм тий. Тийм Чи дандаа тэгшийг дугуулсан шүү дээ. Манай Бумбаяр маань одоо бас нэг тоо амжилттай тааж чадлаа. Түрүүний оролцогч бас нэг тоо таасан. За, энэ ингээд шилжүүлсэн шүү. За. За, урагшлаарай. Хурдан тусах юм байна тий. Өшөө тор байна уу? Сайн байна уу? Ундаа ус гэж байгаа шүү. За. За, зүгээр. За. Баярлалаа. За, баярлалаа. Ундаа ус гэж байгаа шүү. За. Одоо хэр удаан зогсоо байлээ? Сайн байна уу? Ундаа ус гэж байгаа. За, баярлалаа. За. За, гэр бүлээрээ ойчирлж байгаа юм уу? За, ундаа ус гэж байгаа шүү. За. Зүгээр зүгээр. Хайж байгаа юм. Зүгээр зүгээр. Энэ залуу бол авна. Залуу аваарай. Э, залуу аваарай. Хөөе, аваарай. Ма. Шидлээ. Хоппа! За, гоё шүү барьсан. Аваарай. Аваарай, бариад аваарай. Хоп! Шоп. Ай, яаж байгаа бэ? Алдсан. Шууд аваарай. Хоп. Эй, гоё шүү. За, бариад авч чадах уу? Шидлээ шүү. Хоп. Эй, гоё шүү. Шоконд ороод байгаа шүү. Сап гэж шидвэл. Шидлээ шүү. Супер. Аваарай. Үнэгүй гэж байгаа, зүгээр аваарай. За, баярлалаа. Ахиад ирээд аваарай хүмүүсээ. Ирээд аваарай гэнэ. Аваарай. Авах уу? Авъя. Аваарай. За. Баярлалаа. За, ахиад энэ ч байшаа аваарай, аваарай. За. Колонкоор тараагаад үлдсэн нь энэ байхгүй юу? Колонк дээр ойшилж байгаа хүмүүс төгсөө авахгүй юу? За. Баярлалаа. Зүгээрээ. Го. За. За, ямар ч байсан ингээ амжилттайгаар дуусгаж чадлаа. Тэгээд одоо ундаа усыг Улаанбаатар хотын баруун талаас зүүн тийшээгээ одоо чиглэсэн колонк дээр ойчирлж байгаа хүмүүст өгсөн байгаа. Тэгээд хүмүүс маань бас зарим нь их гайхаж авлаа, зарим нь их одоо баярлж цочирдож авлаа. Зам дээр бас нэг ганц нэг улсуудад хүндрэл чирэгдэл учруулсан байж магадгүй. Тийм бол бас уучлаарай гэж л одоо хүсэх байна даа. Тэгээд өдөр болгон тэгж явахгүй нэг л удаагийн үйлдэл байсан болохоор манайхан зөв талаас нь хараад ойлгоорой. Азаа асаа болон UP Porters одоо клубын хамт олондоо баярлалаа. Биднийг дэмжиж одоо энэхүү үйл ажиллагааг маань урамшуулж бас ивээн тэтгэгчдээр нь оролцож хажууд нь хүч нэмсэн та бүхнийхээ одоо ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилтыг хүсье. Мистер Балкан пэйж хуудсын өнөөдрийн дугаар маш гоё болж чадлаа гэж бодож байна. Тэгээд бичлэгтэй маань хамт байсан үзэгч та бүхэндээ бүгдээрэнд нь баярлалаа. За, баяртай.